Хүүхэд бүрийн хүсн хүлээдэг баяруудын нэг бол яахын аргагүй шинэ жил байдаг. Шинэ жил гэхлээр тэдний хувьд хамгийн түрүүн уут дүрэн бэлэг, өвлийн үгэн санаанд буна. Цан хөөрэг завсуулсан цас мөсний орноос цал буурал үстэй өвлийн үгэн авч цасан октоон дагуулсаар айлчлан ирж хүүхэд бүхний хүслийг биелүүлдэг хэмээн итгэх гэнэ цагаахан хүүхэд нас. Хүүхэд насны хүсэл мөрөөдлө биелэх тэр мөч хамгийн дурсамжтай, хамгийн жаргалтай. Энэ л жаргал, энэ л инээд хөрийг Улс телевизийн хамт олон бид үзэж та бүхэнтэйгээ хуваалцахаар мянган хүүхдийн бэлэг аяны хүрээнд хүслийн шинэ жил нэвтрүүлгийн бэлтгэн хүргэж байна. Хүрээнд эхний ээлжинд шинэ жилийн баярыг тохиолдуулсан зорилог бүлгийн 300-ад хүүхдийг тодруулсан өвлийн өвөө Улс телевизийн байранд өөрийн биеэр айлчлан ирж гарын бэлгийн өгсөн юм. За, сайн байна уу гэж юу? Өвлийн өвөө. Аа, өвлийн өвөө гэж бид бэлгээ гаргалаа. Шинэ жилийн баярыг хүсэл биелүүлдэг баяр хэлцдэг. Тиймдээ ч хүүхдүүд өвлийн өвнөөс олон янзын бэлэг хүснэ. Тэрл хүслийн биелүүлэх босдын хүүхдүүдээс дутаахгүй байх бодол бүхий л ээж аваадын дотор байгаа. Гэвч ботхоос заашгүй өнөө маргаашийн хоол өмсөх зүгтээ санаа зов эцэг эхчүүд цөөнгүй. Тиймээс хамтдаан хөгжийн уриатаа Улс телевиз нийгмийн өмнө хүлээсэн үүрэг хариуцлагаа хөнгөсгөн сайн үеийн ээлж дайна зохион байгуулж байгаа юм. За, Улс телевизээс санаачлан Улс телевизийн маркетингийн алба замун Улс телевизийн үүсгэн байгуулагч Самудрын Пүрүвсүрэн сэтгүүлчийн ерөнхий захирлын санаачилгаар 1000 хүүхдийн бэлэг аяныг бол өрнүүлж байгаа. За, тэгээд энэ шинэ жилийн хүрээнд бол 300 гаруй хүүхдийн бэлгийг бол яг өнөөдөр одоо дээжийг нь гардуулаад байж байна. Маргааш бас үргэлжлэн бэлэг гардуулах үйл ажиллагаа явагдана. За, тэгээд энэ талар бас хамтарч ажилласан байгууллагуудаа үнэхээр их баярлалаа гэж хэлье. 20 гаруй байгууллага хамтарч ажилласан. За, энэ тухай бас дэлгэрэнгүй бас үйл явцын мэдээг манай маркетинг хариуцсан мэрэгчлээ хамт сайхан баха. За, энэ одоо 2015-аас 16 оны жилд Улс телевизийн маань ерөөд 1000 хүүхдийн бэлэг аяныг жилийн хугацаанд өрнүүлж байгаа. Одоо 12 сарын 31 нь болон 6 сарын 1 нь тэгээ мөн 9 сарын 1 нь гэдэг ингээд ерөнхийдөө 3 төрлөөр ингээд ерөнхийдөө 330-330-аар ингээд 1000 хүүхдийг баярлуулах юм байна. Тэгээ энэ ихний хэсэг одоо ингээд шинэ жилийн яг өмнөх нь босхон дээр 300 гаруй хүүхдийг манай одоо хамтарч ажиллаж байгаа 22 байгууллагын өгсөн бэлгээр ингээд бид нөхөө хүүхдүүдэд баярлуулж байна. Тэгээд бидэртэй хамтарч ажилласан байгууллагууд та бүхэндээ маш их баярлалаа. Та нарын тус тэмээр бид нэлэх хүүхдүүдийг гэр орондоо сайхан шинэ жилийн гарахт нь бэлгтээ сэтгэл дүүрэн байхад нь бид бас нэг жоохон ч тус хийж чадлаа. Тэгээд баярлалаа та бүхэнд. Хүүхэд баярлуулах буянтай энэ улсад Улс телевиз бусдыгаач мөн уриалан дуудсан. Цаг зав сэтгэлийн гаргаж дараах иргэд ачаах үе нэгж байгуулгууд гарын бэлгийн бэлдэж хүүхэд бүрийн хүсэл биелэхэд өөрсдийн хувь нэмрийг оруулжээ. Тухайлбал Домны Шим Хоршоо, Тобу Ач Групп, Иргэн Бат Буян, Увс Плаза Төв, Сод Дэлгүүр, 2009 Төв, Өөрг Нуур Дэлгүүр, Хөрөн Өгөөмөр Хариуцлагатай Хязгаарлагдмал компани, Бэл Булаг Төв, Титэм Худалдааны Төв, Өнхөрш Бэкери, Хос Өргөө Супермаркет, Цагаан Шууд Дэлгүүр, Билэгт Төв, Өгөөж Төв, Аз Мөндөөхөө Хариуцлагатай Хязгаарлагдмал компани, Хүүхдийн Ертөнц Төв, Сүлд Синема, Бэби Шоп, Алтан Тис Худалдааны Төв зэрэг хувь хүн аж ахуйн нэгж байгууллагууд хүүхэд бүрт өөрсдийн бэлгээ гардуулсан. За, өнөөдөр Улс телевизээс зохион байгуулж байгаа 1000 хүүхэд
арга хэмжээний хүрээнд манай Титэм ус компани зүгээс хүүхдэд гарын бэлгээ гаргууллаа. Ингээд шинэ онд хүүхэд бүр инээд хөөртэй эрүүл инх айлбарын гэрт инээд хөөрт дүүрэн байхыг хүсэн юм байна. Нэгэн эмзэгүүдийн хүүхдэдтэй бэлэг гаргуулж байгаад энэ уус телевиз хамт олон үнэхээр их баярлж байна. Нэгэн эмзэг хэсэгт хүрч хүүхд багчаа баярлуулж байгаа нь үргэлж байнга жил болгоно ингэж явуулаасаа гэж хүсэж байна. Манай өөртөө бас ингэ хүүхдүүдтэй бэлэг өглөө өнөр ингэ амжуулж өгч байгаа. Маш танаа сайн юм болосоо гэж ярив. Худал хилдэггүй, жүжигэлдэггүй хамгийн шударга хүмүүс бол хүүхдүүд. Яагаад гэвэл тэдний нүд рүү харахад л баяр гуниг зовлон жаргалтай бүхнийг мэдэж болохоор. Өвлийн өгнөөс ут дүрэн бэлэг гарсан энэ хүүхдүүдийн харц баяр хөөрөөр ялхан байна. Цаанаа л нэг сэтгэл өөрөн хүсэл бийсэн мэт гэрэлтэж харагдана. Таалагдсан. Бүгд л таалагдсан дөө. Итгэдэг. Цагаан сахалтай, цэнхэр хувцастай, цэнхэр цагаан дувц. Мянган хүүхдийн бэлэг аяны нэг болох хүслийн шинэ жилийн бэлэг уут дүрэн амтнаас гадна олон олон бодит бэлгүүд эзэнтэй очисоор байсан юм. Тухайлбал беби шоп худалдааны төвийн хамт олон 10 гаруй хүүхдэд хувцас, тоглоом зэрэг өөрсдийн гарын бэлгийг өглөө. За сайн бацхан уу энэ өдрийн мэндийг хүргэе. А ус телевизтэй хамтран манай беби шоп дэлгэр сайн үлсийн аянд нэгдэх зорилгоор 11 багийн бүх хүүхдэд 11 багаас нэг хүүхд сонгоод нийт 11 хүүхдэд өөрийнхөө дэлгүүрээс хүүхд тусбарт бэлэг гаргаулж байна. Ингээд энэ ташрамд бол телевиз үзэж байгаа бүх үзэгчтэй, мөн усынхаа арт түмэндээ бүгдэнд. За 2016 онд амжилт бүтээлээр дүүрэн аз жаргалтай, эрүүл инх, элэг үтэн бүгдээрээ сайн сайхан байх болтугай гэж ширээё. Ингээд манай дэлгүүрээр үйлчлүүлдэг бүх хүмүүстээ бүгдэнд нь баярлаж талархаж явдгаа энэ ташрамд илэрхийлж байна. За баярлалаа. Мөн түүнчлэн хүүхдүүд өдөржин хүссэн тогломороо үгүй тоглож олуулаа нэгэн өдрийг хүүхдийн өвчнөс тогломийн төвд нээд хөөр хөгжөөн донд өгөнхөөлөө. Тэдний маш ихээр дулаж ирдэг өөрний газар бол сүлдэс синема. Энд хүүхдүүд хамгийн сүүлд гарсан 3D, 5D хүүхэлдэйн канонуудыг үгүй үзэж, найз нөхөд ангийн хамт олондоо ярих сэрэмтэй гайхуулах хүүхдээ болсон мэдээж. Эм боломжийг олгосон хүүхдийн өвчнөс тогломийн төв сүл синемагийн сайхан сэтгэл хайгч нартаа хүүхдүүд баярлаж байгаа нь л үнэ. Чамаа хин гэдэг вэ? Намайг Үлзэн гэдэг. Би ахлах 3-р сургуульд сурдаг 6-гийн гэнэ. Энэ сүл синемал кино үзэх нь хэр таалагдаж байна? Маш гоё юм. Миний бодит орчид байгаа нэг зүйл маш их гоё таалаглаа. Өөр юу хэлэх юм бэ? Өөр сүл синемагийн ахигчтай бүгдэнтэн баярлалаа гэж хэлье. Чамаа хин гэдэг. Нам Алма гэдэг. Шидгүүр амьд сурдаг. Тэгээд гоё амьд сурдаг. Сүүлд синемад анх удаагаа ирж гинөө, гой санагдаж гинөө хэр вэ? Би ахиштаамт энд ийж хөглөлтэй кино үзчихсэн. Тэгээд энд ийж кино үзсэн чинь хөө гой санагдсан. 88 гэдэг. 58 гэж сурдаг. Сүүлд синемад анх удаагаа ирж гинөө. Анх удаагаа ирж. Ямар санагдсан? Маш гой санагдсан. Ада сүлт синемагийн ах хэч нартай хандаж юу гэж хэлэх вэ? Ийм гоё хинээс үдэсэн байдлаа. Сайхан сэтгэл ах хэч нартай хүүхдүүд баярлаж байгаа нь л автай. Бид энэ хүүхдүүдийг сонгохдоо халамжийн хилтэс, багуудын засаг дарга, нийгмийн ажилтнаас авсан судалгаан дээрээс үндэслэн зорилдод бүлийн хүүхдүүдийг сонгосон хэмээн уг аяны зохион байгуулагч хэлж байсан. Тэдэч зорилдод бүлгийн хүүхдүүдэд аль болох хурц ажиллахыг хичээжээ. За ус телевизээс явж байгаамаа. Ус телевизийн бид сайн улсын аяны нэг зохион байгуулад манай телевизээ хамт олон хүүхэд багчуудтай гарын бэлгийг өгч байгаа. Тэгээд онд дарамжаад одоо энэ хүү засаг хэмжих гарынхаа бэлгээс өгч байгаа шүү. За өдөө өгнө аа гэж өгнө. За тийм. Яа мэргэ хурдтай гэрээ. За.
Чадхэр анагийнд өөд бас юу гэж хэлмээрээ. Хүлийн нөгөө навта баярлаа. За баярлаа. Анагийнд хурд идгээ хурдан гараарай. За. За ус телевизийн хамт олноос сайн үлсийн аяныг өрнүүлж явж байгаа маа. Ингээд хүүхэд багчууд та бүхэндээ зориуллаад ус телевизийн хамт олноос гарын бэлгийг өгч байгаа. За миний хурдтай идгээрэй. Баярлалаа. За өнөөдөр Тэнгэрийн дүүтэй шинэ жилийн мэндийг хүргэж байна. Ус телевизийн хамт олноос энэ мэдээг өгч байгаа шүү. Хурдан эдгээрэй гэж өгч байгаа заа юу. За. За. За энэ хурдан эдгээд хурдан гараарай. За. Баярлалаа. За манай ус телевизийн хамт олон хөрөлц ирж байна. Сайн үсэнг энд хүүхэд багчуудтай гарын бэлгээр урамшуулж та бүгддээ энэ сайхан бэлгийг өгч байгаа маа. Энэ орой мэндийг хүргэж байна. Мас ирж буй шинэ оны мэндийг ус телевизийн хамт олноос хүргэж байна. За баярлалаа. Та нарт хүсэн шинэ оны баярын мэндийг хүргэе. Ажилтан амжилт хүсье. За баярлалаа. Аа энэ монд бүгэ. Сайн наа. За сайн байна уу? Ус телевизийн хамт олноос цай үлсийн аян өрнүүлж байгаа маа. Шинэ жилийн баярын мэндийг хүргээд манай телевизийн хамт олноос гарын бэлгийг та бүхэндээ өгснөйг бид дамжуулж байгаа. Гаргаж гисэн шинэ оны мэнд хүргэе. Би хоёр зэгээ аваад хэвчээн миний хоёр охин хоёлаа унтчихсан бамбар шүдэй өрлөлтөөс та нарт их баярлалаа гэж тань ажлын хүнд амжилт хүсье. За маш их баярлалаа. Ирд бүр шинэ оны мэндийг манай телевизийн хамт олноос өрөөж. За баярлалаа гэж тань та нарт ажлын их амжилт хүсье. За үдээ бидгээ бороо. Баярлалаа. Сайн байна уу? Орой минь төрхийг яа. Ус телевизийн хамт олон маань ирж байна. Тэгэхээр цай үлсийн аян өрнүүлж байгаа манай телевизийн хамт олон. Тэгээд хүүхэд багчууд та бүхэндээ хүүхдүүд багчуудаа зориуллаад бид гарын бэлгийг өгч дамжуулж байгаа. За баярлалаа. Хурдтай хэрэг. Аа үндэ дээ. Яа, надад нэг юм ихтэй байгаад байна. Ташаа нэг. Тааш. Анаа дээр хүрэж. Анаа гой дуу дуу тавьж байна шүү. Анаа гогод шүлэг хүн сонгоод анаа гогод юу гэж те бидлэг өгөн заяа. Хин гарын ёо ёо гэсэн. Аа. Йоо, энэ дэн тариа тарчсан уу? Оо, юм ч үү. За сайн байна уу? Ус телевизийн хамт олны сайн үлсийн аян өрнүүлж байгаа маа. Ингээд та бүхэн гарын бэлгийг ус телевизийн хамт олноос өгснөйг дамжуулахар хөрөлц ирсэн. За энэ ороо мэндийг хүргэж байна. За данч гэсэн энэ ороо мэндийг хүргэж. Сайн байна уу? Ус телевизийн хамт олны сайн үлсийн аян өрнүүлж байгаа маа. Ус телевизээс та бүхэндээ шинэ жилийн гарын бэлгийг манай телевизийн хамт олон гэсэн бид уламжлахаар хүрэлцэн ирээд байна. Ус телевизийн хамт олон явж байна. Ингээд бид сайн үлсийн аян манай телевиз өрнүүлж байгаа. Тэгэхээр гарын бэлгийг уламжлахаар хүрэлцэн ирээд байна. Шинэ оны баярын мэнд хүргэе. Тэгээд баярлалаа. За баярлалаа. Хурдан идгээд хурдан гараарай. За. За манай телевизийн хамт олонны зүгээс ирж буй шинэ оны баярын мэндийг хүргэж байна. За хаа бүхэндээ бас баярын мэнд хүргэе. Зорилт бүлгийн хүүхдүүдээс гадна нэгдсэн эмнэлгийн хүүхдийн тасагт он дамжин хэвтэн эмчилүүлж байгаа баг насны болон нэра хүүхдүүдийг ч мөн орхисон. Тэдний хэвтэж байгаа эмнэлэг дээр нь очиж баяр суулцъя. За бид Ус аймгийн нэгдсэн эмнэлгийн хүүхдийн тасгийн соёлогч, соёлмагчтайгаа уулзаад байна. Ингээд сэтгэлийн бүгдээрээ хамтдаа сонсъё. Үзье.
За баярлалаа. Та наа хамт олон маш баярлалаа. Манай хүүхднээс тийж манай хүүхдэд бэлэг гадуулсан маш баяртай байна. Та нарын ажил өндөр амжилт хүсье. Аа ингээд хамт олондаа бүх төлөвлөгч нартай шинэ жилийн мэнд хүргэе. За маш их баярлалаа. Танаа нэгцэн эмхийн хамт олонд манай телевизийн хамт олонны зүгээс шинэ оны баярын мэндийг дэвшүүлж байна. За баярлалаа. Та нарын ажил өндөр амжилт хүсье. За баярлалаа. За баяртай. Монгол орон их нутгийн минь нэрэдэй хүүхэд багчууд тэдний нүдэнд нулимс бүү хураасай. Хурсан нулимсэн зөвхөн баярын хэл байгаасай. Дэндүү ариухан цагаахан хүүхэд насныхан хүсэл мөрөөдөл багчаа дугай биелээсэй. Энэ нэвтрүүлэг энэ аяны зориг богины цагаан сэтгэлээ түгэн гэдэгт итгэлтэй байна. Хүүхэд бүрийн хүсэн хүлээдэг хүслийн шинжил та бүхэнд хүрэлээ.